Timur Bey, candidatul să-și pot lici, ce l-a trebuit să-i dăm? Маших баярлаа. Тэгээд ерөнхийдөө альба нэг юм болов тийм ээ. Алдаатай оноотой байна. Гэхдээ бид нар дандаа оноотой сайн талтай юм явуулах ёстой. За манай шинжтэй хүмүүс бол олон олон удаагийн улсын чанартай мастер тоглоомчийн зэргийн юм өндөр хэмжээнд мөн олон улсын хэмжээнд тоглож байгаа тэмцээндээ шүүх чийжээс уусан байгаа маа. За тэгэхээр бид нар Рамадайга сандыг зөвхөн хүлээж авна. Ер нь бол за ингээд энэ удаад багаараа оролцсон байгууллагуудыг бид нар яг одоо тэр баг маань багаараа төрүүлээ гэдгийг бид нар анх харах ёстой байна. Яагаад тэгэхээр багаар оролцсон буюу бүрэн бүх мэрэгчлэр бүрэн оролцсон дуулуудын дунаас хоёр ч юм уу нэг ч юм уу те одоо хоёр гурван номинацийг авсан бол маань багийн цомоо авах юм аа. Багийн цомоо авах юм аа. За тэгэхээр жаахан сюрприз болгоё. Дүн бол нээлттэй байгаа. Энийгээ шагналаа мөлөд шоколадын холбооны шинжил дээр апстор тамхны шагнал урамш гардуулагдана. За ингээд тэр одоо юм дээрээ багийнхаа цомыг гардуулъя. Энийг би сюрприз болгоод өгдөөч. Өмнөөсөө дүн харахаар аль баг маань төрүүлээ гэдэг байна. За та бүхэндээ ашиг амжилт хүсье. Сайн сайхан бүхнийг хүсье. Ирээдүйн бүхнийг хүсье. Ингээд дараа дараагийнхаа жилд улам их өдөр амжилттай, улам их хүмүүст таарцаарай. За баярлалаа.